Селена Гомез байсан. Салсан ч байж ер нь бол те ингээд учраа олцоод ойлголцоо үл ойлголцсон ойлцоо салчих уу үгүй юу, бас хүн чинь тэр чинь нэгтлэх ёстой байхгүй юу? Хоёр дахь курс доошоогоо гэж юу гэсэн үг вэ? 10 жилийн хүүхэд гэсэн үг юм уу? Арцаа арцаа арцаа. Арцаа. Оо, яга W spawn гэхлөө. What happened? Энэ хүний ядсан охин, тэр охин, боо хэмжээр явчлаа, харин хэмжээр ирлээ. 25 байна. Аа шах. Эхэлж. За, намайг Бэлэгсайхан гэдэг, Бэлгээ гэж дууддаг. Тэгээд зүгээр сонгох хэвээр. Зүгээр сонгох хэвээр тий. Надад нэг нууц юм байгаа гэх юм шиг тий. Охины харилцаа. Оо, окей. За, намайг Өвөрцолом гэдэг. Тэгээд намайг яагаад сонгох ёстой гэвэл би ер нь үзээгүй өнгөнүүдийг бүгдийг нь үзүүлж чадна амьдралд нь. Вау, ямар гоё. Окей, окей. Чиний амьдралыг би солонгоруулъя. Аа тий. Би үхрийн хошного чамаар долоолгож магадгүй гэ тий. Бүгдийг үзүүлнэ, сайнаас нь муу руу гэж. Тугч бариулна, тугалч хайруулнаа. Тий. Уусаа комментээр уншаа. За тэг юу тий. Та хоёр маань одоо өнөөдөр яг ямар залуу, ямар эмэгтэйг одоо төсөөлж те? Өнгөрсөн шөнө яг ямар эмэгтэйг төсөөлж Чи deactivate тэр IG сайж. байсан бэ тий. Тий. Эмэгтэйгээс эхэлчихье. Ямар хуу залуу байгаасай гэж бодож байна те? Аа, зүгээр өөрийнхөө хүсдэг залуу хэлэх юм болов уу аль эсвэл одоо энэ хажууд байгаа залуу ийм байгаах гэж бодох юм болов уу? Аа, өөрийнхөө хүсдэг залууг л гэсэн үг тий. За, ямар ч гэсэн аймар гоё шүдтэй, гоё гартай, тэгээ гоё гуталтай залуу байгаасай л гэж бодож байна. Гутал? Вау, үнэхээр яг чиний хэлсэн залуу байна. Та хоёр ярилцаад ороод ирсэн юм уу гэж тий. За чи манайг ингэж шаачих, маань чамайг ингэж шаачих. Хоёр нэг YouTube дээр од болчих. Хоёр найз хоёр найз ороод ирсэн байдаг шээ. Бид хоёрын хамгийн айдаг юм ингээд хоёр хүн авчираад нүдийн боогоо оруулсан чинь хамаатнууд байх үү тий. Эксүүд ороод ирэх үү гэж яг байгаад байгаа байхгүй чи одоо мэдэхгүй шүү дээ тий. Yikes. За, маа залууг үед. Микрофон ойртуулж. Гоё нүдтэй л хүн байгаасай гэж бодож байна даа. Окей. За тийм нүдийн хараад тийхгүй тий. Ямар ч гоё нүд байгаа хаа. За хоёрын маань одоо олонний танил краш тий. Одоо эрэгтэй эмэгтэй, үгүй эрэгтэй эмэгтэй гэнэ. Олон улсаас тий, олон улсаас ч юм уу Монгол Бараалтын гаийн мик бүр сүрчжээ. Гоё краш хэлвэл манай залуугаас эхэлье. Jenny. Jenny. Яа. Fuck, Jenny again man. Holy shit. Come on, bro. Манай нэвтрүүлэгт бараг 6 дарлаа 6 залуу Jenny гэдэг. Монголчууд чинь ямар аймар бүгдээрээ Jenny крашдаг юм бэ? Өөр монгол хүн байна уу? Нэг энэ дөхүү царайтай тий. Чат бас Jenny юу та нар? Харин Jenny юу нь гоё юм бэ гэхээр тэгээд хүн чинь бас те юу нь гоё юм бэ гэхээс илүү бас хүн ингээ те тэгээ ингээ гадаад үзэмж царай ч юм уу юу гэдэг би хаанаас илүү бас ауранаас гоё мэдрэмж авч байгаа байхгүй юу? Коконаг харангуут Коко надад таалагдсан шүү дээ. Кокона. Энэ нэг юм аура байгаа байхгүй юу? Коконад бас. Угаасаа main character аура байгаа байхгүй юу? Тэгээ Монголд байх үз царайтай хүн байна уу? Байхгүй. Байхгүй. Jenny дээр л хайртай Jenny гээд те. За манай эмэгтэй гээд. За. Johnny гэх шахах те. Сэнс гэх шахах. За. Одоо Madison Beer сонирх. Madison Beer-ийг би яагаад юм TikTok ч л санагдах юм. Тэгээ яг нэрэндээ P гэсэн үг орсон юм гоё юм байна. Биш. Наа, not my type, man. Зөвхөн охимал ишаач нэг гоё. Тэгээд манай найз охины crush ч л байна сте. Сайн л өст. Надад ерөөсөө краш мараш байхгүй. Тэгээд ирээдүйд ер нь бол нөхрөө л крашлах хаа. Вау, гайхалтай. Яг нүдэн анж явж байгаа л нэг залуутай таарал за би чамайг крашлаа шүү. Одоо суухаас өөр арга байхгүй гэд те. Аа, ер нь гэхдээ краштайгаа амьдрах гоё. Зарим хүнд нөгөө танихгүй нэг крашыг краш гээр нь үлдээх л гоё гэдэг юмнууд байдаг шүү дээ. Краш байхтай л гоё гэдэг шүү дээ. Миний хувьд болохоор өөр хаа. Ер нь аль. Өөртөө краш өөрийн болгоод сууна гэсэн үг юм шүү дээ. Окей. Окей. За, та хоёр маань өмнөх харилцаа хэзээ дууссан бэ те? Гоё хэрүүл хурлтай дууссан уу? Гоё яд шээсээ. Хотч дээрээ туулж дууссан уу те яг гоё ойлголцоод дууссан уу? За хоёлаа салъя дөө хөө тэргээ тэгээс Heidi Steinfeld яаж уншдаг юм мэдэхгүй. За харъя. Мэ. Тэгээс дууссан уу? Яаж дууссан бэ? Сиднey Sweeney, Lana Rhoades W Choice. Spanish Cuban actress. Нэ. Эмэгтэйгээс эхэлжээ. Ер нь бүх харилцаандаа ингээ ярилцж байгаа. За одоо ингээ таарч бүтэхгүй юм байна. Одоо больё гэлгээл ингээ салчихдээ шүү дээ. Яа, салчдаг шүү дээ. Тийм олон байгаа мó гэж. Ер нь хэд их олон ярьсан би зөндөө л ярьсан гэж тий. Гоё таарсахгүй юм байна гэд ярилцаа салахаар ингээд үгүй салахгүй гэдэг хүмүүс байдаг шүү дээ. Би чамаас салвал үхнэ гэд. Тийм хүнтэй таарч байсан уу? Таарч байсан яг нөө нэг гэрийн хаалга ирээд ингээд бүр нүдээд ингээд одоо би чамтай ярилцмаар энэ чи би чамаас салахгүй малахгүй өөрөө олонгууд юу гэлээ хоёлаа бараг ямар суух штэ. Йоо. Яасан ч ер нь яалын ухааны мэрсэн байхгүй юу. Тэгэхээр за окей тэгвэл ингээ хоёлаа одоо больё гэдгсэн чинь гэрийн гадаа ингээ унтчихсан чи аймар нүдээд бараг 30 минут нүдсэн. Тэгээ би бүр ээж рүүгээ ярьж иж болиулсан. Вау. Ээж чи яасан гэж байхгүй те. Чи бойл гэж яасан ирээ за. За чи эгчтэйгээ ярьж те би охин руугаа дамжуулчих гээ тайвшруулаад явуулсны өсөө шууд цагдаа дуудаад ингээд явсан. Тэр залуу ямар муухай юм бэ те. Хоёулаа нэг суугч биш те гэснээ салсан чинь салахгүй гэдэг шигсэн. Хоёр төлтэй шээс те зүгээр. А тэгтээ бол за жоохон жилтэй бол хоёулаа байж яхан зүгээр байхаа гэж те. За ямар сэн залуу вэ? Ямар аймар toxic юм бэ те энэ ч та. Тэр залуу одоо амьд те өөрөө хамгийн аймар нь. Амьдарч байгаа үстэй гоё одоо. Одоо А сүүл сонсох нь үхсэн гэж хэлээ шээ. Одоо бол аймар гоё амьдарч байгаа хаа нүүний би чамгүйгээр сүүлд бид хоёр тэгээд нэг жоохон ярилцаад тэгснийхэн дараа тэгсэн чинь сүүлд олонгуут би одоо ингээд гоё наргиц ингэж гоё зугаалдмаар байна. Бараг чи одоо надаас яв гэсэн ахиад. Йоо. Чи буцаад очсон юм уу гэж байхгүй. Үгүй зүгээр ингээ ярилцсан байхгүй одоо яг ингээд яг яах гээд ингээд ийм ингээ асуудал ингээ үүсгээд байгаа юм бэ гээд ингээ тиймэрхүү талаас ярьсан. Яагаад хаалга руу бааж хийгээд идэм бэ чи? Тэр машин дээр чи ям муухай юм шивдэг нь яаж байгаа ингээд те. За ер нь бол ярилцсан чинь бас дахиад тэнэгтсэн юм биш үү те. Тэр нь бол одоо харилцаа нь дууссан те. Ахаа дууссан. За гайхалтай. За манай залуу. Хаха ваа ярилцах үгүй ярилцах ёстой. Зөв ярилцах ёстой байхгүй юу? Воо what you mean? Салсан ч байж ер нь бол те ингээд учраа олцоод ойлголцоо үл ойлголцсон ойлцоо салчих уу үгүй юу? Бас хүн чинь тэр чинь нэгтлэх ёстой байхгүй юу? Оо за нэгэнд одоо салцсан ингээд ярихгүй ярихгүй тэр чинь муухай байхгүй юу? Тэгээ үнэхээр ярилцаал тэгээд ойлголцоо за зайлвал зайлжтэй. Сэв үлдээгүй салсан дээр тэгээ яг ингээд бүх юм ойлгомжтой болоод л угаасаа тэгээд л тэгээ тодорхой болцсон хамаагүй дээр чи хүн штэ нэггүй хүн чи ч адилхан хүн штэ тэ тэр хүний тийм муухай үзэн ядаж зовоох шаардлага байхгүй байхгүй чи. Аймар toxic байж байгаа. Тэгээ сүүлдээ ярилцаал тэгэл хоёр жишээлсэн доо. Нэг аймар тайван явуулсан нэг нэгээ. За чи toxic юм бэ? Би toxic юм бэ? Тэгээд хоёулаа toxic юм байна гэж тэ. Тэгээ одоо болио доо. Салъя гээл тэгсэн Өөрөө манай залуу хэр toxic вэ? Эс зөв нөгөө эмэгтэй toxic байсан юм уу? Нэг аймар toxic биш хаа. Гайгүй. Аа та хоёр маань хэрвээ одоо энд бүтээд те та хоёр маань нэг нэгэндээ таалагдаад үргэлжлүүлвэл ямар болцоо хийхийг хүсэж байна те? Яг юу хийх вэ? Манай залуу санаачлахыг гартаа аваад болцоог эхлүүлвэл яг юу хийх вэ? Бүх юмыг л энэ дээ. Вау. That's a response. Энд чинь угаас эрэхтэй л ийм шоунд орох гэж байгаа мэдж байгаа зү. Тэгээд өмнөх дугаар мугаарыг үзсэн бол ерөнхий ийм асуудал асууд юм байлээ гэд бас те яг гоо шууд тулгамдчвал онцгүй. Гэтэ эрэхтэй л ийм юмд орох гэж ирж байгаа бол те түгээмэл байнга асуугдах асуултанд нэг юм бодож очисон зүг билүү те. Аа бүгдийг хийн дээрээс доороос ардаас урдаас юм бүгдийг л хийн дээ гэж те. За манай эмэгтэйг хувьд юу хийх вэ? Одоо ингээд зун болж байгаа болохоор ер нь яг бүтээ цаашаа явна гэвэл нэлээн их зугаалах байхаа. Шууд хөвсгөл гэж байхгүй те. Үгүй Хөвсгөл явахгүй. Аа. Явахгүй тэрэлж явж үзнэ гэж яах. Бодлоо тагсан. За. Тэгээ ямар ч гэсэн би бол одоо байгаль нуур явмаар байгаа. Тэгээ шууд ер нь бүтвэл тэгээ шууд өнөөдөр ч хамаагүй явъя дөө. Вау, nice ямар ч ямар гоё юм бэ? Okay. Байгаль нуурын ажил эхэллээ гэж. За манай залуу өнөөдөр шууд байгаль нуур явахад бэлэн байна уу? Яа за бэлэн. За эндээс ярьсан хоёр хүн байгаль нуур явах юм биш үү? За манай тэндээс автобус бүрдүүл явчих гэж байхгүй те. Аялын багц гаргаа шахах гэ. Вагон зугаал явна штэ. Одоо нөгөө нэг гоё асуултууд руу орно тийм ээ. Тэгээ та хоёр бэлэн үү? Эхлээд гоё хүрэлцэж үзүүлэх үү? Хүрэлцэж үзэх үү? Хажуу талд чи яг ямар хүн байгаа дээ? Гоё гар гараа барилцаад бас тэрэлцсэн ч байна. Манай залуу зөвшөөрч гинөө, эмэгтэй зөвшөөрч гинөө? Өө зөвшөөрч гинөө. Йоо ямар юм бэ? За. Okay. Йоо ийм охин ямар гоё юм бэ? Алгас шүлгөө. Би ямар гоё юм бэ? Яа. Тайтгарсан шээ. Йоо за. Уулгаад авахгүй. Цаашаа яваа. Цаана байгаа тий. Өшөө сайн барьж үзэж болно шүү. Ингээ салаавчлаа салаавчлаад болцсон уу тий? За тэрэлдэх юм бол хоёр маань гоё тэрэлдээ. Тэрэлдэж үзэж болно шүү тийм ээ. За. За өдөр халаач шидэх үү? Ямар гоё. Ямар гоё юм бэ? Яа. Юу ч аа. Надад байхгүй. За дахиад яа гинэ. Дахиад Энэ угаасаа яваад та хоёрыг яваа гинэ. Энэ аяыг дуустал тэрэлдэж шүү шээ. За тэгэхээр. Өдөр халаач шидэх үү? Ямар гоё юм бэ? Үнэртэж, үнэрийг бас үнэртэж болно. Бараг үнэртсэн байгаа тийм ээ. Угаасаа үнэртэж байна уу? Окей. За. Аяа авъя авъя. Одоо бодлоо гэж. Нэг чон бараанаар билүү, оройтсон борооны цувч билүү чи яг тэглээ шүү гэж тий. Аа, манай эмэгтэйд хэр санагдав те? Гоё мэдрэмж те сая. Хүрэлцсэн Ямар ч гэсэн нэг жоохон жижигхэн залуу шиг байна. Аа, ямар их том Арцаа, арцаа, арцаа. Арцаа. Залуу байна. Нэр юм уу? Нэрээ том залуу байна. Мэдэхгүй сая гар нь юм бандгаар юм хөөрхөн юм cute байсан. За манай залуугийн хувьд. Тийм бас аймар жижигхэн гоё гартай юм шиг байна. Тэгээ үнэр нь бас гоё. Вау. Эмэгтэйн хувьд үнэр нь ямар санагдсан залуугийн үнэр? А, болно гэж аахгүй. Би одоо зөвшөөрлөө. Би одоо юу гэж шүү гэж. Зүгээр байдаг үнэртэй бас л юм. Байдаг. Ахаа тийм. Окей. Нэг бол нэг тийм тэ муулж байгаа юм бол биш шүү дээ. Окей, байдаг үнэртэй бас байна. Тэ мэн бол үнэртэй бас мэдэхгүй болохоор тэ тэр үнэртэй бас мас юм ихгүй тэ. Байдгийг л түрхэж ах юм. Би ямар ч байдаггүй үнэртэй бас олоод түрхсэн байл бас аймар жийжэлийн тэ. За. Аа, ер нь гар мар одоо хэр чухалчилдаг вэ манай залуу те? Аа, эмэгтэй хүнээс яг юуг нь чухалчилдаг вэ? Царайг нь үү, гарыг нь үү те? Угаасаа номер нэгт нүд аймар чухал. Тэгээд гар, хөл, хөлийн уруу. Хөлний үс, сугны үс гэж шах тэ. Аймар бус нь гоё ирнэ хөлөндөө юм үстэй охин байвал яах вэ? Тэгээ wax. Тийм ингээд wax байх. Миний биш өөрөө wax ч өгөх үү? За. Йоо гайхалтай. Аврал те гэсэн чи. За. Тэр маань одоо шууд гоё нэг нэгнээсээ гоё асуух асуулт байвал бас чөлөөтэй шууд асуугаад явж болно. Аа, одоо ингээд яана уучлаарай би шууд ороод ирлээ. Одоо ингээд миний ингээ хоолойг ингээ сонсоод ингэхээр яг би яг ямар хүн байгаа юм шиг санагдаж байна. Миний хоолой хот байж чадж гин үү? Нүд гэж битгий бодлоо ярилтаа bro чи please. Үгүй хүн бас мөнүүд таалагддаг гэж болно шүү дээ. Надад бас гар мар гоё л санагддаг шүү дээ. Хөлийн хумс шар байвал яах вэ? Мэдэхгүй байна уу? Хөлийн хумс одоо ямар. Ер нь бол надад бол таалагдсан өнгө бол тэр улаан хүрэн өнгө бол гоё юм байлээ. Цагаан хумс л таалагддаг. Ер нь хамгийн таалагддаг цагаан. Цагаанаар уучхаар л цагаан санагдав. Hotline Үгүй дүрслүүл Нэг юм жижигхэн цагаан охин л юм шиг санагдаж байна даа. Мм. Манай залуу бол бас гоё гоё үзээд байгаа юм биш үү гэж. Тийм. Чи гэхдээ хүний хоолойгоор нь ингэж дүгнэдэг болохын тулд тэр хугацаа Гэтэ ер нь ийм яг иймэрхүү хоолойтой охидууд бол яг ийм жижигхэн цагаан охидууд байдаг те яг нэг ийм шингэн хоолой те. Яг ийм өтгөрөхөөр яг ийм дээшээ болоод ийм өргөш бас те. Яг хоолой бол ер нь бас яг илэрхийлдэг те яг хүнийг. Та хоёр намайг ямар гэж бодож байна гэж. Одоо манай эмэгтэй маань залуугийн хоолойг сонсоод ямар гэж дүрсэлж байна? Тийм нэг ноолуурын цамцтай залуу ах шиг байна. Энэ хар халуунаар өгш авах тийм. Мэдэхгүй ямар ч гэсэн нэг тийм аймар зөөлхөн цамцтай залуу байна. Тийм байна Тэгээд уу. нэг юм зүгээр нэг бэрэг өмд өмссөн байгаа ах миний бодлоор бол. Үгүй байна. Үгүй байна гэж аах. За энэ нөгөө нэг болзооны шоу болохоос биш нөгөө нэг зөн билгийн тулаан биш шүү гэж тийм. За тэгээд нэг хар оймс өмссөн байх шиг байна гэж тааж магаал тий. Тэгээд ямар ч гэсэн эрэгтэй хүн байна гэж тийм. Ямар ч гэсэн бандааштай байна гэж аах тий. За за. За одоо тэгвэл доошлох уу тий. Тэгээ аюу гоё доош тий. Энэ Тэгээ мэдэхгүй энэ юу гэдэг одоо бол ингээ ард бэр үзсэн нөхөн бол хөөрхөн л байна шүү дээ. Хоёр. Энэ яг одоо яг нэг аймар бүдэрх юм энэ охин яг юу болоо та нар хараагаад байгаа юм бол гоё хэсэг ээ гэж аах. За аа ер нь шууд аймар хүндэр эхэлж идэх үү. Body count нь хэд вэ? Тэгээ X түрүү хэлээгүй те. X-ийг одоо хэлээгүй үстэй. Хэлээгүй. За. Тэгээ за маа X-ээс эхэлжээ. X-ээс body count яриул арай бас те. Энэ чинь хариулахад арай дөхөм болчихж байгаа байхгүй те. Тоолж моолоо барагцаалаад талаа яг боломжгүй болчих байгаа. За. За манай залуу хэдэн X-тэй? 3x-тэй. За манай эмэгтэй. Чигээрээ окей. 5 6. Вау гайхалтай. За. За одоо гоё ингээ гулсаад аймар зэрэгнэр манай хоёрын body count нь хэд вэ? Ингэж цоогоор ямар юм бэ? 10 гаруй л. 10 гарan гайхалтай. Гэтэ гайгүй үстэй 10 гаруй манайхаан зүгээр үстэй. Тийм 10 гаруй гişээ чинь. Энэ залуу энэ залуу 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 Би нэг ч гараагүй гэж. Үзэгч нь уурлаад байдаг шээс хэвтрэлээ гэсэн. Bro тэгэхээр live нэвтрүүлэг болохоор яг ингээд яг зурагт бол хамаагүй шүү дээ тий. Зурагт үзчихвэл яг хэлж болно. Тэгэхээр яг live урд нь сууж ажил яа би биш шүү энэ гэж. За За манай эмэгтэй хувьд. За яа гараа гараад ир дээ хуруунуудаа. Йоо. За гараа гараа. Хуруу хэрэгтэй байна те. За. Өөр ахиа хэрэгтэй байна. Йоо. За. Okay. Okay. Ойлголоо гэж аах үү. За 5-аас нэмэх. За окей. За. Дараагийн асуулт. За эмэгтэйгээс эхэлжээ. Дуртай байрлал. Жоохон залхуу хүн байхгүй юу? Окей. За ер нь доор л яж л зүгээр дээ. Гайхалтай. Let us. За залуугийн дуртай байрлал гэж байна. Би ч гэсэн доор. Би дээр байх дуртай. Вау, гайхалтай. Хоёр маань үнэхээр төгс, үнэхээр төгс. Арга бэлэг шиг ингэж болно шүү дээ. За маа залуу хүмүүс ер нь бол тийм хөдөлгөөн аймар сонин дээ, зүгээр доороо байх дуртай байж болно шүү дээ. Тэгээ яагаад ч залхуу болохоор доороо байж байгаа. That's a response. Байх дуртай байна тийм ээ. Ер нь ямар байрлалд одоо яг за тэрнээс өөр өөр гэх юм бол те яг өөрийн чинь нийт яг хэдэн байрлалыг өөрийн болгосон байгаа вэ одоогоор? 60 гаруйд бас нэлээ юм үзээ үлгүүдэг шиг те. За энэ бол яг миний байрлал да. Өөр бараг хүн миний хажууд бараг яриад хэрэггүй дээ гэсэн байрлалууд байна уу? Butterfly. Butterfly. Тийм байрлал байдаг юм. What is butterfly? Let me check. Let me check. Holy shit. I'm seeing acrobatic shit. Ерөнхийдөө хөлийг мөрөн дээрээ дагуулдаг л shit юм байна. Ер нь бол literally missionary л юм байна. There is so many types of butterfly. Тэгээ twisted butterfly, тэгээ wrapped butterfly, flying butterfly, hovering butterfly. Би байдаг юм нэр ямар байрлал байдаг юм? Манай За нэг юм байдаг юм аа. Хотлоо өөрөө мэдэхгүй мэдэхгүй асуултандаа бүдэрч санаж. Гэхдээ butterfly нэг яат юм бэ нэрээ тоглоомчгүй. Ингэж дөрвөн мөчөө ингэж дэлгэж байгаа гэх шах. Яамар юм бэ гэх шах. Ерөнхий байрлал гэж. Тэгээ доор нэг юм цэцэг байх хэвээр юм байна гэх шах. Тэгээ тийшээ л тэмүүлэх юм. За энийг алгасан edit лээр гэх шах. За мэддэг хүмүүс хажууд айгүй эвгүй харагдаж байгаа бах тий бас. За. Ёстой сонсож байгаагүй байна. Яар мохоо өхмөл зогсож гэх шах. Butterfly би юмтэй тийм хэлээч тэ гэх шах. Өмнө өгш хэлэхгүй юу? Butterfly яад юм болоо bro. Хэлээд өгөөч. Хайгаад үзчихгүй дээ. За. Манайхан сүүлдээ хэдийн бэ шиг болоо шажлаа тий. Хүмүүс нь бүр хэлэхийг хүсдэггүй шээ. Би шарандаа харнаа гэж. Та нар нэвтрүүлгийг явуулчих гэж шах тий. За дараагийн асуултаа тавья дөө тэгээд дараа нь харна. Эмэгтэй асуугаагүй зү. Ер нь гав мав ашиглаж ирсэн үү? Эмэгтэй хувьд өснө үү? Тийм эмэгтэй хувьд. Гавлуулж ирсэн үү гэнэ? Үгүй юм байна. Зүгээр нэг бүс мүсээр л их юм уу? Тийм яг гаваар. А гавыг орлуулж хийж исэн гэсэн үг юм шүү дээ. Вау. Окей. Манай залуу тийм үзсэн үү? Butterfly Миний дуртай байрлал юу вэ? Ман энэ нэвтрүүлэгт орсон бол мань хариулж байгаа. Мань энэ хариулах нэг шаардлагагүй байх гэж бодож байна. Яг манига толгойд бол нэг байрлал бол байна. Та хийхэд тэгдэг үү гэж байхгүй тий. Butterfly-нд гав хэрэгтэй юм. Гараараа. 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 Гараараа гавлна. Оо. Яар аймар юм бэ? Нэг юм үг шиг. Гараараа ингэн нэг нь гавлна, нэг нь бүслэн. Хариулсан шүү дээ. Би хариулсан юм. What? Missionary юу? Missionary давгүй. Гэхдээ яг missionary биш. Тэгээд Гараараа гав. би л яг жоохон хүүхдээсэн байж шүү дээ. Юу ч мэдэхгүй юу ч мэдэхгүй юм шудлаа. Body count наа дуртай байл нэшээс наа. Өөрөө зүгээр нэг юм зүгээр мэдэхгүй тэгээ тэрийг ингээ мэдэхийг хүссэн хөдлөгч байдаг шээс. Тэр бүр жолдоо шээс тэ оролцогчтой хажуудаа зүгээр. Одоо сурдаг уу, ажилладаг уу тийм ээ? Ямар мэргэжилтэй? Ажилладаг. Аха, юу хийдэг вэ? Барбер. Хэрэгтэй үс чинь барбер гэдэг юм. Доороо байх дуртай гэсэн. Тэгвэл манийхан бодол өөрчлөгдсөн юм байна. Вау, гайхалтай. Харагдаж байна уу гэж байхгүй тий угаасаа. Үнэхээр гоё цэмбэр байна. За нэр мэрийг мань мэдэхгүй юм байна уу? За хайсаа авста. Тий. Олцсон олцсон. Мань яг зөв нэршлийг нь олцсон шүү. Тэгээ манай эмэгтэй хувьд. Би хүмүүлийн их сургуулийн сэтгэл судлалын оюутан байгаа. Сурдаг аа. Вау. Nice. Чи угаасаа ярилцсан салах нь аргагүй юм байна уу? Сэтгэл зүгээр сууж явж одоо бүх хүнтэй яриад гайгүй болгоод явуулаа шаа юм шиг тий. Ямар ч юм солиотой орж ирсэн зүгээр ингээ яриад гаргаа явчих юм шүү тий. За чи тэгээ ер нь тэнэг та байна уу гаруу гэд. Яг юм намуухан хоолоогоор доромжлаа тий. Залуу чи гар зайл. За, төлбөрөө авчих шүү. За, ер нь одоо хэд дэх курс вэ? Төгсөж байгаа. Одоо болохоор 3-т орох хаа. Орох байхаа гэх. Тий, одоо өөрөө шалгалтаа өгч дуусаагүй л байх нөхөө, яг орох байхаа гэж тий. За. Дөнгөж 2 дугаар курс юм уу? 2 Ер нь дугаар манай курс залуу 20 гэсэн үг юм уу? Өөрөөсөө ер нь хэр эгчмэд хүн сонирхдоггүй эсвэл нас хамаагүй юу, гайгүй ойролцоо дүү ч байсан хамаагүй юу? Таалагдж байвал нас дээш доош хамаагүй. Окей. Манай эмэгтэй Эмэгтэйгээд Би одоо дүү нар сонирхоод байгаа. Юу. Вау, сонирхоод байгаа. Аа. Үгүй гэхдээ 20-той жоохон охидууд бас тэгээ би ч 18 л та. Гэхдээ 20-той жоохон охидууд бас жоохон дүү мүү сонирхдаг үе байдаг юм шиг байгаамаа. Э 2 дугаар курс доошоогоо гэж одоо юу гэсэн үг вэ? 10 жилийн хүүхэд гэсэн үг юм уу? Асан чи дүү аймар инээж шаасан. Йоо. Надад боломж байгаа юм шиг. Тэрний энд ирсэн шалтгаан энэ эгч байж. Аа, зөв. Сүүл уумалцсан байж идэг шээс тий. Сайн эгчтэй болъё энэ гэж мэл те. Окей, дүү нар хэр ч одоо Ер нь яг яагаад дүү нар сонирхоход яг хүрв? А 25 таа гэсэн шүү. Аа, окей. Насаа хэлсэн юм уу те? Тэ. Ах нарт боломж өгсөн чи өөр байсан уу гэж те. Одоо маа найзын дүү аймар хөөрхөн харагдаад байна надаа. 25 таа бол окей, дүү нар байж болно шүү дээ. 20 мен бас яг 20 тэйгээ бодцсон. Үнэнээ л хэлж штэ. Шударга гоё л биш штэ. За, найзууд анхаараарай, дүү явуулахаарай гэж. Нороо авраа гэж ах тий. Йоо. За, тэгээд та хоёр маань асуултаа сугалах хэлж ирсэн байна те. За, манай эмэгтэйгээс одоо эхэлчихье. А урд чинь байгаа. Тэгээд гурван асуулт сугална. Эхлээд нэгийг сугална. За, байж байгаа. Аа, за. Окей, асуулт сугалчвал шударга. Окей, шууд асуугаад тулгаснаас. За, би асуултыг уншиж өгье. Аа, шиг. Зүүдэлж байсан хамгийн хачирхалтай секстэй холбоотой зүүдээ ярина. Ямар гоё асуулт вэ? За. Ийм асуулт гарч ирээ. Окей. Зүүдэлж исэн. Аа, зүүдэлж байсан хамгийн хачирхалтай секстэй холбоотой зүүдээ ярина уу? Ер нь бол манай эрчүүдэд нөгөө нойтон зүүд гэдэг байдаг те. Одоо ингээд л яг нэг Зүүдэлж исэн хачирхалтай секстэй холбоотой зүүд. Манайхын толгойд юу ч алхаа бүр мартцсан. Одоо байсан л байлгүй дээ. Мэн өнөөдөр зүүдэлсэн зүүдээ ч мартчих. Та нар санаж байгаа тийм зүүд байна уу? Өөрийгөө бөхсцөн. That's crazy. Holy shit, what the fuck? Олон нийтийн газар. Окей. Боовгүй болц байсан. Яй. Селена Гомез байсан. Том бөхстэй Харли Квинн байсан шүү дээ. Хөл гараагүй үнэтэй. Holy shit, that's crazy. Эмэгтэй найзтайгаа байрныхаа гаражны хажууд нэг эгчтэй хэрэлдэж байснаа сүүлдээ. Окей. Нохойтой. Аавтайгаа. Ингээл дээш аймар нисчихснээ ингэж онж монц цоц сэрж мэрэл би бол сая ярьчлаа гэж. Энэ мэтчлэн гэж. Ер нь тийм зүүд. За зөв. Яг үнэнгээ хэлэхэд бол би ерөөсөө тийм секс чаа зүү зүүдэлж байгаагүй. Тийм угаасаа хийж Экс найз хоёроо секс хийх нь хараад сууж ингээд зүүдэлсэн. Yikes. Fuck. Тэгээ тийм зүүд зүүдлээд одоо аав ээжийгээ яаж харах юм бэ? Яа. Тийм үү хийчдэг гэж ах тий. Тийм болохоор зүүдэлдэггүй. Ер нь хийдэггүй хүмүүс их зүүдэлдэг шүү тий. Тийм үү? Хийдэг хүмүүс нэг зүүдлээж ах шаардлага байдаг гэж байсан. За зүгээр он тийм нэг зүүд хүмүүсээр яах юм бэ? Би бол аймар зүүдлээ л хийдэг шиг. За болчлаа шүү дээ юм зүүд. Манай эрэгтэй За эрэгтэй байна. Монгол одоогоос 5 цагийн дараа тоглолтоо. За. Аа, тайчих бааранд орж исэн нөгөө стрип орж исэн нөгөө нэ. Орж исэн. Стрипээс ирлээ гэж багтай шууд аймар тийм хариултаа орж ирж байгаа тий. За орж исэн. Ер нь манай эмэгтэй найз залуу чинь ингээ стрип орвол зүгээр үерхлийн явцдаа. Аха, зүгээр. Асуудалгүй. Вау ямар юм бэ? Би бүр X-ээ бүр стриптээ дагуулж орж исэн юм чинь. Ажилтдаг байсан. Crazy. Ха? Бүгдээ ойлгооч ямар гоё юм бэ? Вау, гайхалтай. Ажилдаг байсан гэсэн үү? Аха, нөгөө нэг 19 мөстэй байхаа. Тэр үед нэг зөөгч хийдэг байсан аахгүй стрипт. Йоо, чи ямар буруу ойлгосон юм. Ажмаар байсан чинь би яг ингээд эндийн хайплахгүй яах вэ ингээд гацаад ингээд гэсэн чинь зүгээр тэнд ажилдаг байсан. Тэгээд найз залуугаа оруулж исэн биш те. Аха, ер нь дагуулад ингээд нээлттэй ер нь эрэгтэй хүний хүлээгээд авчвал нэг 10 урдуур олон юм яриад байхгүй яваат ч байхгүй амар юм шиг санагддаг. Вау, nice. Ямар гоё нээлттэй. Яг нөгөө нэг mature илүү тийм юм биш үү. Чи бүр яг бүр mature болчихжээ те. Нэр дүү сонирх нь аргагүй юм байна гэж байна. За, хоёр дахь асуулт. Зөөч тэр аягүй бүжигч болдог. Одоо Тамира чи одоо тайчих ажиллуулт юм уу? Яг юу вэ Тамира? Тайшихын талаар бүх мэдээллийг хэлж байна Тамира. Хараал хэдэж Тамира юу вэ? Тайчих яриа л эхлэнгүүт Тамира яриа л эхэлдэг шаасаа. За дахиад миний ээлж ирлээ гэж шахах те. Ер нь яг энэ амаргүй юм байна гэж шахах те. За. Сайн хүнийхээ анхаарлыг татахын тулд хийж байсан хамгийн тэнэг үйлдэл гинэ. Окей. Нэг тийм нөгөө нэг жоохон нэг юм мансуурлын байдалтай залуу байдаг гэсэн байхгүй юу? Яа. Энэ цагдаа шүүх болох одоо. Гей бар орж исэн юм маань. Гей бар бол орж үзээгүй. Гэхдээ маань эрэгтэй тайчих бол орж исэн. Тэгэхээр тэр бол эмэгтэйчүүд зориулсан тайчих л та. Манай Яг гей бар л бол ер нь хэзээ ч зүглэхгүй гэж боддог ба. Мэдрэлийг бандах үү гэж байх те. Жоохон мангу гэх юм уу эсвэл Ямар зорилгоор ангийнхаа охидуудтай цуг чирэгдээд орж исэн. 10 жилийнхнаараа уулзаа шаасан чинь хөвгүүдээс нэг нь чирээгүй. Тэгээ 10 жилийнхаа 5 охинтой уулзаа шаадیں۔ Тэгснээ тайчих орно гэснээ наваа дагуул орчихсон. Actually мансуурц юм уу? Зүгээр мангу хүн байсан гэсэн үг юм уу? Үгүй жоохон тийм мэдэхгүй за ямар ч жоохон нэг За. тийм арай өөр төвшин. Хай болцсон залуу. Окей, за. За. Тэгээд Тэсүн төмөө хоёр байсан уу? Үгүй ээ. Тэгснээ дамаа дагуулж орсон манай ангийн охид бүжиглүүлэхгүй амар. Би баахан нөгөө таксидуудыг аваад охидуудаа өгөөл. За одоо 3 3 бүжиглүүлж мүжиглүүлж тэгээ тэнэгтээд бүжиглүүлээ гэж манай ангийн охидууд. Тэрний анхаарлыг татах гээд нэг ёстой аймар bad bitch царайлж исэн царайлж исэн. Йоо. Wow, crazy. Bad bitch царайлна гэхээр яах вэ? Ямар хөө? Гараад ирээ оо гээл. Тэгэл Нөгөөх нь юм мансуурцсан биз. Гарахгүй дээ. Аа? Ёстой гарахгүй үгүй дээ гэж. Тэгээ гарч ирж байгаагүй. Йоо. Тэгээ би бүр ингээд нэг машинаа өөрийнхөө машиныг тавьчаад бүр албаар ингээд хүргүүлэх гээд би бүр ингээд за гэр лүүгээ хүргүүллээ гэж бодоод би буцаа дахиад машин дээр ирэх байхгүй юу? Уг нь бол тэгсэн чинь намайг хүргэж өгөхгүйгээр автобусны буудлын дээр буулгачихсан. Яа. Reality check шаасан биш. Юу яаж байгаа юм бэ? Яатсан охин болохоор ээл мэн нөө ерөнхий үнэхээр таалагдаагүй болоод л үлдээсэн байгаа байхгүй юу? Ер нь бол. Тэгээ машинтаа явж байгаа залуу тэгээ болдоод уулзсан эмэгтэйг хүргэж өгөхгүй байна чинь зай би чам нэрээ тэгээ ямар ч гэсэн одоо болзоогоо дуусгацсан, энээс цааш би чамд цаг гаргаж чадахгүй, you're not worth it гэсэн үг шүү дээ ер нь бол. Йоо, ямар mature залуу вэ гэж байна. Хэвээ mature versus mature болсон юм шиг. Тэр залуу чинь хай байсаар машин бариад явж исэн гэсэн үг юм уу те? Үгүй зүгээр энгийн үетэй гэсэн үг шүү дээ. Жоохон нэг тиймэрхүү тайпны залуу байсан гэх юм уу? Аа яа, тэгээ чи тэрэг хэлээ л дээ гэж. Ямар юм тэгээд гэнэт иргэдэн би эсвэж ажиллаж исэн гэснээ үгүй зүгээр нэг юм хай болцсон залуу гэснээ зүгээр үедээ гэд те. За ямар ч нэг залууг анхаарлыг татах гэж тэгсэн чинь нөгөөх нь автобус буудлын дээр буулгаж явцсан биз те. Тийм. Тэгээд Ер нь Энэ охин үгүй тэгтээ яа та нар энэ охиныг муулаад байгаа. Одоогийн байдлаар энэ охиныг муулаад байх юм би бол гарсан гэж нэг бодохгүй л байна. Яагаад муулаад эхлэв вэ та нараа? Сайхан тэ банд вагонд шагаад харин ч гоё нээлттэй ярьж лээ штэ. Одоохондоо бол тэ за арайчтай байс та ийм охин л биш шүү гэхэр юм болоод ерөөсөө болоогүй л штэ. Стрип зөөгч хийхгүй штэ. Үгүй хүн бол ажил хийхийг бол би бол ерөөсөө үгүйсгэхгүй л байна. Стрип зөөгч хийлээ гэд би бол стрип бүжиглсэнтэй бол ижилхэн юм гэж бодохгүй л байна. Харин ч ажил хийж чинь яг үнэндээ сайн л юм гэж бодож юм бол. Янз янзын ажил хийж үзнэ. Сонирхолтой л юм биш үү? Би бол юу гэдэг. Манай стримерийг бол те байж болно шүү дээ. Стрип зөөгч сонирхолтой сонсогч. Хүний мэдэхгүй хэрнээ. Чамайг bad bitch гэж бодох юм те. Одоо яг ингээд Энэ нөгөө уур юу гэдэг охин биш үү гэшээс. Одоо ууж байгаа болов уу гэшээс. Аа яг тэгдэг чи согтуу ам уу гэдэг намайг. Йоо. Аа мэддэг. Тийм. Тэгээд одоо хүртэл намайг нь яг Тэр үедээ гэд те. За ямар ч нэг залууг анхаарлыг татах гэж тэгсэн чинь нөгөөх нь автобус буудлын дээр буулгаж явцсан биз те. Тийм. Тэгээд одоо хүртэл намайг нь яг тийм байдлаар нь мэддэг гэх юм уу? Яг миний суурь хүний мэдэхгүй хэрнээ. Чамайг bad bitch гэж бодох юм те. Одоо яг ингээд Энэ нөгөө уур юу гэдэг охин биш үү гэшээс. Одоо ууж байгаа болов уу гэшээс. Сэрэд одоо яа их вэ? Өөрийнхөө хүссэн үр дүндээ л хүрсэн л байж тэгэл. Угаасаа тийм сэтгэл төрүүлэхийг хүссэн тэгээд тэр ингээд хүлээж аваад за даригч охин байна гэж хаяал явцсан л байж тэр нь бол те. Одоо хохин одоо энэ бол одоо хохил хийдэ. Тэгтэл чи шууд хэлээд тахтай байдیں гэж. Ам алдвал барьж болохгүй гэж те бас. Манайхан бодож байгаарай те. Хэзээ ч bad bitch царайлж болохгүй юм шүү. Чи өөрөөр нь бол bad bitch биш үү? Энэ бүхэсдээс болзоонд өрөх үү? Надад бол зүгээр л санагдаж байна. Тэ. Надад бол юу гэдэг нэг тийм одоо юу вэ штэ? Тэнгисийн ирий дээр одоо жишээ байна штэ. Нөгөө Золоо гэдэг гэрчин эмэгтэй штэ. Тэ чи л надтай яривал яри би бол чамтай ярихгүй гэсэн тийм стандараас бол хамаагүй дээр л санагдаж байна. Харин ч ингээл нээлттэй ингээл өөдөөс юм яриад тэгэл тэр нь хэтрээл зайлахгүй бол яг үнэндээ тэ нэг л би л нэг ярихгүй бол болохгүй юм шиг тийм байдалд бол би бол байх ёсгүй л юм. Тэ. Good bitch гэж аахгүй тэ. Ямар ч байсан bitch эс тэ. Октод яа нэг bad bitch болохгүй ядаад байт юм бэ тэ. Ийм сайн юу байж болохгүй юм гэж аахгүй тэ. Зэ. Сайн bitch гэж тэ. Сайн bitch байж болохгүй. За яг го төгс рүүгээ бүр fucked up болоо тэ улам ингээ уруудаж магадгүй л ах. За давгүй bitch гэж. Дажгүй bitch гэж. За болио болио. Энэ гэхдээ өөрсдөө л та нар ийм хүссэн шүү гэж тэ. Зөөлхөн bitch гэж аахгүй тэ. За, окей, ойлголоо. Манай эмэгтэй хүн бол угаас тийм хүн биш, зүгээр жүжиглэсэн чинь чамайг тэгээ ойлгоцсон юм байна шүү дээ, тий. Гэхдээ би ер нь бол яг хүн надтай яг яаж харьцсан, яг тэр хүн яг ямар хүн байна, яг тэрнтэй адилхан харьцаж чадна. Тийм болохоор сайн ч муу ч тэгэл яг гэхдээ яг миний дотор хүн бол өөр гэдэг хөө. Чи Okay, that's kind of. Гэхдээ сонирхол те хүн таалагдахын тулд үгүй гэхдээ сая бол угаасаа асуулт нь тийм байсан юм байна. Хүн таалагдахын тулд хийж байсан тэнэг үйлдэл юу вэ гэж асуусан. Одоо мэдэхгээ сурж байгаа. Аа одоо чиний дотор хүн байна уу, гадна хүн чинь байна уу эсвэл манайхан хүн байна уу? Янаачлаарай. За. Үгүй за Одоо болохоор яг өөрийнхөөр байна. Аа за окей. Ойлгомжтой. Яг өөрийнхөөрөө байгаа чи их таалагдж шүү. Яг дотор хүн чинь хальт ингээ гарч ирэх гээд байхаар жоохон эвгүй болох гээд байх шиг тий. Стрип гээд ингэхээр жоохон нөгөө нэг гэнэт дотроос ингээд байгаа болцоод байгаа байхгүй тий. Чи наадахаа ингээ сайн байж байгаа яг өөрийнхөөрөө байж байгаа гоё нэвтрүүлгийг дуусгах тийх хөө гэж тий. За манай залуу гоё эмэгтэйс асуух асуулт байна уу? Аа байж хоёр дахь сурвалж нэг үсээ. Сурвалж та хоёр маань асуултаа бас бодож л байхгүй тийм ээ. За. Дараагийн асуултаа суулаарай. За, секс хийж байхдаа гав ашиглаж байсан үг нэ. Сая нөгөө хэлсэн шүү дээ. Гараараа гав, миний гар гав гээд те. За тэгвэл дахиад цуглая гэж байна. За. Заавал унах гээд байдаг шээс те залуугаа. Хурдан биш үү за. За өөрийн хамгийн дуртай порно киноны төрлийг нэрлэнэ гэнэ. За порно киноны ангиллыг гэнэ. What? The ангиллал category. Категори хөөдгөө байна. Perfect body team категори байд юм. Russian, Japanese blonde. Аа, окей. Gang bang. Nah. Gang bang би одоо эмэгтэйчүүд үздэг гэж боддог байсан шүү дээ. За надад бол ерөнхий хийц сайтай л те. I like quality shit. Тэ гоё гэрэлтүүлэг, гоё нүүр будалт, гоё охин те бүх юм production-ы хувьд ингээд тийм л порно. Тэгэж бол те amateur те cam те утас муцаараа бичсэн тийм бол ерөөс таалагддаггүй. Аймар олон байх шиг байна те. За энийг хэлчихвэл арай ч биш юм уу тэр гээл те. Аз. Asia. Asia. Аз дотроо шах гэдэг англи шахагдахгүй те. Asia. Яг оо тэ homemade энэ тэр байж болно. Гэхдээ ингээд бүр нэг лалрын тэ нэг буудлын өрөө мөрөө шатсан ч юм уу нэг тийм харанхуй өрөө мөрөөнд байхгүй. Гэртээ хийцэн мөртлөө аймар лак гэрэлтүүлэг мэрэлтүүлсээ гаднаас нар мар тусцсан гоё гоё шийдвэр байгаа шүү дээ. Дотроо Монголиа гэж. За, манай эмэгтэй одоо окей, манай эмэгтэй маань. За сүүлийн асуулт шүү за. За. За би хэлье. Threesome хийхдээ хоёр эрэгтэй нэг эмэгтэй эсвэл нэг эрэгтэй хоёр эмэгтэй гэнэ нь одоо юу ийм юм байгаад байгаа юм уу гэж. Энэ одоо юу гэсэн үг юм бэ гэж. Хоёр эрэгтэйтэй хийх үү эсвэл нэг өөртөө өөрөөс чагаад нэг эмэгтэй нэг эрэгтэй байх уу те? Өөрөө ер нь хэр харамч вэ? Нэг залууг шийрлэх үү эсвэл өөрөө хоёр залуутай яах вэ? Би тэгэхдээ ер нь ирээдүйд ингээ хөгширснийхөө дараа нэг охинтой нөхөртэйгөө зүг секс гэж боддог. Wow, crazy. Алга ташаа идэх үү? Манайхан битгий эмзэглээрэй энэ аймар гоё юм шүү. Аймар нээлттэй. Ямар W хариулт. Охин чи секс хий. L that's W man. That's W. Хийсэн гэж ядаргаатай шээ. What? Эрэгтэй чинь Тийм үг болоо шахах. Тийм панч шээстэй хүн охин чи секс хийсэн гээд. За контент нь тэгэж Энэ чинь ингээд за байж түр та өөртөө хариул. Чи өөрөө эрэгтэй гэдэг эрэгтэй хүн бол би эрэгтэй гэж байгаад хариулсан зөө. Би эрэгтэй. Аа юу гэдэг найз охин эхнэрээсээ гадна өөр нэг эрэгтэйг чи авчирмаар байгаа мó эсвэл өөр нэг эмэгтэйг авчирмаар байгаа мó? Чи юу хүсээд байгаа юм? Тэ та нар эрэгтэй бол тэ хоёр эмэгтэй хүсэж байгаа сте. Та нарын хүссэн хариултыг хэлээ сая. Би эрэгтэй хоёр эмэгтэй бүгдээрээ л тэгж бодож байгаа сте. Яг л тэр хариултыг чи энэ эмэгтэй энэ охин хэллээ штэ. Яа тэгснээ ээл мэлдээ шагаад. Эхэлж байдаг шээс охин чинь секс хийсэн гэдэг чинь. За, окей, ойлголоо маа. За, боллоо. Маш гоё давж гарлаа энэ асуултуудыг, тийм ээ. Баярлалаа, үнэнч байсан. За, дараагийнх нь эксийнхээ найзтай уулзаж ирсэн үг нэ яа. И гэж яах тийм. Тийм зүгээр өө би уулзаж ирсэн шүү дээ. Аа. Тэгээ залуугийн хариултыг сонсъё. Үгүй. Аа, окей. Ер нь бол Эксийнхээ найзаа. Айгүй зөв хариулт. Зарим залуучууд чинь бараг те ингээ найзуудаар нь ингээ дээстэй Бараг найз охиноороо дамжуулж өөр охинтой танилцаад байдаг шээс те тийм байдаг л байх даа. Тийм, окей. Манай залуу бол зүгээр их цэвэрхэн те шууд хаяал өмнөх харилцааг найзуудтай цуг хаяа явчихдаг юм биш үү те. Энэ найзууд нь хэн бэ гэснээр за эдгээр лүү дахиж очихгүй аа те. За, асуулт дахиад байгаа юу? Асуулт байхгүй, одоо гурван дууссан гэсэн үг тий. За, одоо манай хоёр гоё чөлөөт цаг нэгнээс гоё асуух асуултууд мэдэхийг хүсэж байгаа юм байна уу те. Яг ямар хүн байгаа гэж бодоод юу асуумаар байна те? Би асууж болох уу? Болно. Аа, яг ингээд одоо өөртөө нэг сексийн нэг skill ингээд нэм гэвэл яг ямар skill хүсэх вэ? Damn. What? Өөртөө нэмнэ. Holy shit. За байж бодъё. Тэгээ би Deidara шиг алган дээрээ гартай болохыг хүсэж байна ер нь бол. Yeah, that would be fucking sick, man. Алган дээрээ гартай гэж шаасан. Алган дээрээ хэлтэй. Алган дээрээ хэлтэй. That's crazy. Тэгээ мань хүртэл ингээд ингээд л бодож байгаа буруу хариулчихаас тээ. Infinite stamina, that sounds good to me. Yes. Oh, crazy. За, манай залуугийн хариултыг бид Яа аймар хариулт орж ирэхгүй. Өвдгөн дээрээ хэлтэй гişээ олоо. Сонсоё. Ерөөсөө ядармааргүй байна. Crazy, crazy, crazy. Тийм шүү дээ. Ядармааргүй шүү дээ. Залуу болгоны хүсдэг хариулт гэж байна. За, дахиад асуулт байна уу? Гоё угсраа асуулт. Чиний хувьд эсрэгээр шууд. Nice. Одоо бол шөрмөс татахаа л больчихмоор байна. Йоо, йоо, йоо. Йоо, йоо, аав ээж намайг аваарай гэж. Би миний чинь хөлтөлж чинь гэж. Манай хоёр чи бүр гал агуулсан биш үү? Болгооч юм гэж байна. Сүүлдээ би ингээд нэг ичимгүүрсэн нэг юм нэг л юм болсон шээ. Эмэгтэй хэмжээ чухал уу, skill чухал уу? Хэмжээ нэг чухал биш ээ. Аа, skill гэх юм уу? Яг би яг тэр хүнийг яаж хүлээж авч байна? Яг тэр маань чухал. Үгүй яг Тэр гайхалтай юм. За, тэгэхээр чи яасан юм бэ гэж тий. А ерөнхий угаасаа л хүн нь таалагдж гоё болчдөг гэж юу? Skill нь юм уу чанар үгүй ээ хэмжээ нь юм уу? Үгүй яг надад Хэмжээ Size хэлдэг хүн байд юм уу? Сонсч ирсэн. Гадаад контент контент size ярьж байгаа хүмүүс байж л байдаг шүү дээ. Хэмжээ чухал аа гээд. Гэтэ яг бас нэг талаараа магадгүй үнэхээр те хэмжээ чухал юм байна гэж хэлтэл нь тийм жижигхэн хүнтэй таараагүй л хальтаа ер нь бол. Тэ үнэхээр нэрээ жижигхэн нэмэргүй байна үнэхээр за чи үнэхээр те яаж ч тэгэж үнэхээр шаах ба ямар ч потенциал алга ингээд гэтэ таарах хүн чинь цөөхөн байхгүй юу. Тэгээ тэр хүмүүс бол за окей хэмжээ байна гэж шууд хэлэх байх. Хамаагүй гэсэн үг юм биш те. Нэг юм 10 см боовол тачигнаа шаагаад те зэрэг. Та бүр Бүр аймар л ажиллаад бүр ингээд зогсохгүй шээс бүр ингээд идчих гээ чамайг залгичих гээл байвал яах вэ гэж. Би тийм юмд аймар дургүй. Аа, тэгэхээр ер нь юм гоё мэдрэмжтэй байх хэрэгтэй гэсэн үг те бас. Окей. Аа, тэрнээс ч хэмжээ нэг хамаагүй. Гоё мэдрээд явдаг байвал гэсэн үг юм тийм ээ. Тийм, яг би яг нөгөө нэг өөрөө нэг тийм яг мэдрээд идэм шиг байгаа маа. Мэдэхгүй яг нэг тийм одоо нэг юу гэмээр юм дээ. Хүмүүсийн нэг гоё секс гэсэн юм бол надад нэг таалагддаггүй, зүгээр яг би яг яаж тэр хүнийг хүлээж авч ин тэр маань л чухал. Тэгээ угаасаа л гоё хүн байх юм бол дотроосоо жаргачдаг гэсэн үг юм байна шүү дээ тий. Окей. Хүмүүсийн гоё секс гэж чамд хүмүүс гоё секс ярьдаг юм уу гэж. Найз нар тэгж гоё секстэй тэгш. Наач бол надад нэг онцгой санагдаж байна найзаа гэж. Өстө зүгээр яриач өстө тий. Йой, за баярлалаа. За, та хоёр маань гоё нөгөө нэг болцоо бол аялна гэд хэлсэн шүү дээ тий. Тийм. Одоо гэхдээ ер нь та хоёрын хувьд төгс болцоо гэж яг юу вэ те? Яавал илүү хамгийн гоё болцоо авах вэ? Байк. Хоёр төгсөгийн хэрэг яасан гэсэн. Йоо би ерөөс яриаг. Та нар лам энэ кодыг үзүүлсэн шүү. Зүгээр байгаарай. Воу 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 воу. Тэгээ шууд ингээл манийгаа шаагаад эхэлт юм уус модераторууд нь. Секс гэх юм уу? тий. Гоё. Шууд гэнэтийн яваал те, гэнэт очоод гэнэт хаана ч хамаагүй те. Тэгвэл гоё юм уу эсвэл зүгээр юм тайван газар байхгүй. Кристина Пристин гоё гэж би. Who is Кристина Пристин? Whoa, бэж энэ чинь зүгээр яг literally piercing юм байна шүү дээ. Нэ. Ингээ пүүсийн дээрээ piercingтэй байх юм байна шүү дээ. Нэ. Эмэгтэй хэсэг эхэлж. А би нөгөө нэг өөрөө юм санаачлагтай ингээд яг одоо өөрөө ингээд эхлээд миний оролцоо байхгүй эхлээд эрэгтэй хүн явдаг ер нь болцоонд дуртай. Одоо л надад таалагдахгүй. Яагаад тэгэхээр би сая хариулж байгаа болохоор. Би чамаас асуусан юм чинь чи л хариулна шүү дээ. Би аймар нөгөө эрэгтэй нь хариулах гэж та хүлээгээд байсан байхгүй юу? Аа, яана уучлаарай. Тийм биш шүү залуу. Чи сая жоохон point алдсан байна. Одоо тэрийг нөхье. Аа. За. Залуу. Хэл гоё чи хэлний piercing гэж мэдэхгүй байна да. Ер нь piercing-үүд чинь те харагдах ёстой болохоос хүрэх ёстой биш шүү найзуудаа. Тэгээ ярих сэдэв дуусахгүй ингээл үргэлжлээл. Тийм л болцоо. Тийм болцоо аймар гоё. Ингээл ярилцаал, ярилцдаг болцоо ер нь аймар гоё. А та хоёр маань шийдвэр гаргахад бэлэн үү? Асуух юм өшөө мэдэхийг хүсэж байгаа юм байхгүй юу? Эсвэл дараа нь болт аваад мэдэж болно тийм ээ. За. Бэлэн үү? Бэлэн үү те? За окей. За тэгвэл бүгдээ зэрэг тоглоод. За бүгдээрээ хамтдаа тоглоё. Нөгөө аян бэлэн байх гэж найдаж байна. За бүгдээрээ хамтдаа тоглоё. 3 2 1. Вау, гайхалтай. За ая маань байхгүй боллоо. Би энэ аян дээр сууж байгаа цуглаа алдна гэж. За. За одоо аян авчих уу? За манай хоёр маань та хоёр хоёулаа дээшээ харуулсан байгаа. Одоо нүдний болт авч авъя. Дун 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 дун. Аа. Зүгээр л байсан зүрх сэтгэлийг. За зүгээр тайван тайван. Яаж чи ингэж довтолж чадваа? Гараа орж байгаа юм шиг. Нөгөө сүмбэ зайн нүн зайн 30 минутуудад дарчихаараас эвгүй л тий. Харин гарт нь хөрвөл хараа орно гэдэг шиг тий. 50 50. Бид хоёр зүгээр суугаад байгаа үстэй тий. Манай хоёр Бид хоёр бүр ийм ширэг шиг тий. Ийм юм уу? Хүнээс суучихгүй юм хүнээс муухай асуугаа сурцсан гэх шиг тий. За 50 50 зүгээр зүгээр. Хүн сохлоо ичих үү дээ яана тий. Жинхнээсээ сохор болцоонд оруулснаа сохлоо ичихв тий. Муухай юм. Бодож байсан л охин байна тий. Яг л бодож байсан юм байна тий. За nice. За манай эмэгтэй хувьд. Яг л төсөөлж ирсэн охин байна тийм ээ. За. Тий хараад төрсэн сэтгэгдэл. Хөөрхөн залуу байна. Аа. Nice. Хөөрхөн залуу байна тий. Угаасаа хөөрхөн залуу авчирсан. За. За та хоёрт маань ингээд болтоо авсан чинь гоё асуумаар байгаа асуулт байна уу? Нэг нэгнээсээ. Манайх ингээд царай гаргахаар улам юм awkward болж шээ. Царай гаргахаар шээ тий. Бид хоёрыг болтоод явуулчих. Аа. Я бас аргагүй манайхан зүгээр царай гаргахаар нөгөө болцохоор ичээд байдаг болохоор ийм болцоонд орсон байж магадгүй тий. Ер нь бас царай гаргаад шууд ярихаар бас жоохон эвгүй байна уу? Манайхан ямар санагдаж байна? Тэр юм. Зүгээр асуудалгүй. Ягаад тэр нэг би хэлэмж онцгүй болчих ингээд нэг цугтаагаа тэгсэн нүд үзүрлээд тэ. Окей энэнээс болоод хүмүүс хараагаад байгаа юм уу? Зүгээр нэг. Хэлэмж нь бол яаж ч сонин болчлоо. Тэр чи ягаад тэг хоёул яг наашаа ингээд. Тэгсэн хөтлөгч рүүгээ л хараашаа. Яг харсан чи таалагдаагүй байж болох л. Би яг яатсан юм бэ гэхгүй те. За. За тэгвэл одоо хариултаа гаргая тэгэх үү? Бэлэн үү маань. Одоо нүдээ аниад одоо асуухгүй бол шууд хариултаа гаргая. Байгаа бол гоё асуултаа асууна. А эсвэл байхгүй бол нүдээ аньж байгаад хоёр маань хариултаа гаргана. Бэлэн үү? За нүдээ аньж. За нөгөө хараад ирсэн энэ бэлэн биз дээ ой. Энэ удаа алдмааргүй байна шүү дээ. Бэлэн үү? Ер нь хойно хүн байгаа мó? Аймар их байхгүй их юм өсөж шаваас өөр хойно хүн байхгүй юм биш үстэй гэж. А байгаа мó тий? А байгаа юм байна. За. За манай хоёр бэлэн үү? За бүгдээр хамтдаа 3 тоолоод хариугаа сонсцгоё. За 3 2 1. Вау, гайхалтай. За ингээд ямар ч хоёроос маань хариултаа гаргалаа. Тэгээд авсан хоёр харилцагчдаа баярлалаа. Энэ дундаас энэ ч гарч ирээд сайн нөгөө нэг hook хийж олон гэсэн шүү дээ. Шүүрэх боломжийг эдэн байна. Энэ залуутай нь би ингээ болмоор байна. Энэ охин. За вау, за гараад ир. За гараад ир манай залуу. За анх удаага яг маань сүүлийн дүн тийм юм болж байна. Алуу жишээ. Wow. Охин нь болцохгүй гэсэн чинь шууд залууг нь үлдээгээд өөр охин гаргаж ирж байгаа юм уу? За гарч залуу гараад ирээ. За энэ чинь сандал дээр сууч. Үгүй боохгүй. Боохгүй. Чам дээр гарч ирж байгаа шүү дээ. Би залуу дээр шүү дээ. А юу вэ? What the fuck? Сууч. Second guy? За манай нэвтрүүлгийн түмэнд яг анх удаага ийм мөч тохиож байна. Энэ бол ямар гоё юм бэ? Салхийг хагалсан залуу гарч За энэ тайлбарлах хэрэггүй л угаасаа энэ чинь ингэж явцсан юм чи те. Second choice оо. Охины ер нь бол те сонирхоогүй бол охиныг булаахаар хүн гарч ирж болох юм байна те. Манай залуу яагаад Энэ гомо залуу л яач бэ бас. Та нар яагаад буудаад байгаа юм бэ? Нэг тийм муулахаар юм харахгүй л ах юм. Манай залууд ерөөсөө чамд за 5 минут байна. 20 залуу дээл харагдаж байна. Яа Чи 5 минут дотор энэ охиныг өөрийн болгох одоо Лүкэл зүгээр л залуу шүү дээ. Яач чадаа байгаа юм бэ? За яасан? Тэгээ нэг тийм царай муутай биш яг жоо за бор гэд хүмүүс жоохон голж магадгүй. Тэгээ яг хуу хэлэмж яагаад ч юм ингээд пүс ирээ шаалаа. Яг хуу гараа мараа салтаандаа хийж мэгээд тэгээ пүс ирээ шалаа. Давуу тал ч юу гэм үү бүх юмаа хэлнэ гэсэн үг. За өөрийгөө танилцуулаад эхлэе тэгэх үү. За. Сайн байна уу, намайг Рүтэ гэдэг. Тэгээд би одоо 21 настай. Тэгээд яагаад энд гарч ирсэн бэ гэдэг нэг юм аймар шалтгаантай байхгүй юу? Тэгээд түр нэг бацаан гэдэг дээр нэг аймар жоок байсан даа. Тэгээд бид тэр яг үнэн дээр ихэд сайн сайн санахгүй байж магадгүй. Гэхдээ бид тэр нэг 10 жил сурч ирсэн байхгүй юу? Оо баяр хүргэе шалаа. Нэг үед нэг 10 жил сурч ирсэн байхгүй юу? Тэгээд ямар гоё юм бэ? 25 та биш юм шүү. 21 тэй гэсэн ш. За энэ залуу. Охин тэгээд тэгэхээр 20 тэй биш үү ялгаагүй. Миний өгш Нэг үе гэдэг чинь параллел гэсэн үгтэй. Би ийш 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 өгч. Би яг энэ нэвтрүүлгээсээ гараа явуулсан нэг жоохон гунигт гуниг татсан шээ. Надгүй яг энэ нэвтрүүлгийг яваад гарч ямар хэцүү юм бэ? Миний өгш ийшээ сучихна шээ сучих. За тэгэх үү. За май мик аваарай бра. За баярлалаа. Тэгээд Үгүй чи суу, үгүй чи суу. За тэгээд яасан мөлий? Тэгээд надаа яг хамгийн анх краш хийсэн хүн бол Вау, ямар гоё юм бэ те. Ингэж таарах санаандгүй байлаа шүү. Санаандгүй байлаа шүү. Яг краш хийсэн хүн байсан юм тийм ээ. Окей, nice. Нэг тиймэрхүү юм. Хэдэн жилийн дараа таарж байгаа гэсэн үг юм бэ? А биш ээ 7 8 7 8 жилийн дараа. Вау, 7 жилийн дараах тоглоом болцоо. Тэгээд те. Тоглоом биш үстэй те. Үгүй. Би зүгээр хэлсэн. За. За одоо чи энэ эмэгтэйг одоо өөртөө таалагдахын тулд одоо юмнуудаа хийж эхэлнэ гэсэн үг байхгүй бро. Чи энэ эмэгтэйг одоо Энэ эмэгтэй чамайг яг яагаад Ah, that's fucked up. Яа, мэдэхгүй би нэг юм те бэлэн биш байгаа юм санагдах юм. Энэ шоу гэхдээ удах тусмаа илүү гоё болох хаа. Орж байгаа хүмүүс нь ч гоё нээлттэй болоод олж байгаа хүмүүс нь ч гоё яриад тэгээд ингээд булаах залуу ч гэсэн гоё залуу гарч ирэх байх. Бүр ингээд бэлдсэн те. А нөгөө ер нь ийм болзооны шоуны god нөгөө хэн билээ нэр нь орж ирдэг вэ? Зайк, Зайк билүү. Yes. Зайк аймар шатна штэ. Зайк нэр нь зөв орж ирсэн байна. Тэгээ Зайк орж ирснээр л тэгэл охидуудыг аваашаагаад иймэрхүү залуу шиг гарч ирэх байх. Сонгох хэрэгтэй юм те. Энэ залууг сонгоогүй штэ те. Чи энэ залуугаас юугаараа илүү юм те. Яа тэгвэл би гэрт нь хүргэж гэж. Йоо. Вау. Яа, ямар үзэхэд хэцүү шааж байна. Crazy. Гэрт нь хүргэж өгч ирсэн. Гэтэ манай эмэгтэй санаж байгаа. Тэгээд чамайг тоогоогүй юм биш үү гэж. Тэгсэн. Яг наа тоогоогүй. Тэгээ чи аймар өөр хэлтэй юм шиг. Хоёр дахь хүргэж өгөх гээд байгаа юм уу гэж. Revenge. Аа, ер нь бол хоёр дахь боломж Яа. Ба залуу хайж байгаа юм байна тийм ээ. Аа за. Тэгэхээр нэг боломж олгооч ээ гэж гарч ирсэн байна зөв үү? Үгүй. Гэсэн үг юм бэ. Зүгээр л би За одоо би яг гарч ирсэн шүү гэж. Яа юу болоод байгаа бэ? Тэр гомдлоо тайлах гэж гарч ирсэн юм ааш юм байна. Сэтгэлд нь бугалдсан байсан драмагаа зүгээр гарч ирж ярих гэж. Би бууч. Бууч байдаг шиг. Аа, минус авраашааса. Буучихаа юу ч юм бэ чи сая бүл бүтэн нэвтрүүлэг дундуур орж ирж чи гараа явна буу юм аа. Үгүй чи одоо ингээд энэ эмэгтэй чамайг за хэрвээ хоёр дахь боломж олговол чи яг яах юм те яг тэрийг хэлнэ Өмнөхөөс өмнөх алдаагаа давтахгүй яг юу илүү хийх вэ те? Аа тэр үед нэг жоохон хүүхдээсэн. Гэтэ одоо. Тийм биш ба. Одоо жоохон том жоох хүүхэд болсон. Одоо том жоох хүүхэд болсон. За. Нэг айхтар томроогүй юм биш үү? За, хэрвээ заяа. За, би ч томроогүй байхад за. За, байж байгаарай. За. Томроогүй гэж. Гүтхэн ч гэсэн гэж. За, уучлаарай. Би ч томроогүй, бор шувуу ч томроогүй гэж тэ. За ингээ бро, за ингээ. Хэрвээ заяа манай энэ нэвтрүүлэгт орж байгаа эмэгтэй маань чамд за боломж олгоё гэж бодъё заяа на гэртээ үргүүлэх. Тэгвэл чи тэр энэчнээс гэр лүү нь явах хугацаанд яг юу хийх вэ? Ярилцсан. Угаасаа хоёр хүн ингээд хоорондоо хамгийн ойлголцох боломж нь угаасаа л ярилцах. Аа, гол нь юу ярих вэ те? Өмнө болж байсан бас дараа нь яах вэ гэдгийг. Писта ямар хэцүү бэ энэ асуулт нь ярьж хагаад. Тэгээ юу ярих юм бэ? Damn, good question. What? Тэгээ та нар юу ярих юм? Аймар хэцүү асуулт байгаа юм биш харин ч. Мэдэхгүй одоо юу ярих юм? Одоо надад юм орж ирэхгүй байна одоо. Ярилцсан гişаасан ч өөдөөс юу ярих юм гэвэл одоо за эсвэл яаж н хоолнд оръё гэж хэлчихвэл бараг арай дээр исэн юм байна те. Ярилцсан. Дараа нь яах вэ? Би чамайг өмнө хөргөж өгч ирсэн. Тэгээд би чамайг маргааш бас хөргөж өгмөөр байна гэж. Тэр үед би яагаад болоогүй вэ гэж байхгүй. Одоо ч болохгүй юм л даа мэдчих. Мэдчихвэл би 50 өгөх гээд. Яа, энэ хоёр бүр муухай шаачи даа хаста жигэр тэ хальт бүдрүү үгүй л дэвсэлж байна нөхөө. Гэж байхгүй. За. Окей. Манай залуу тэгээд ер нь хүсэж байгаа юм уу те яг хоёр дахь боломжийг? Ер нь бол одоо чи одоо л хэлэхгүй бол харамсан тийм ээ? Нэг за зүгээр л энэ эмэгтэй чамайг яагаад сонгох ёстой вэ? Зүгээр тэрийг л хэлчих тгөө. Тий. Тэгээ ёстой новшиж яаж суугаад байгаа юм бэ ёстой яг шийх гээд байгаа юм уу? Тэ голын залуу тоглолтноос гарцсан мөртлөө яг үндэ ёстой чи main character шааж штэ. Зүгээр сууж байгаа л аура фармлж штэ хам бол. Wingman ингэж шахахгүй. Бас тий ер нь бол бас тэр чинь болзооны шоун дээр wingman-ыг гоё шахах ёстой л доо. Уул нь оролцогчдороо шарахгүй уул нь дэмжих ёстой юм байгаа штэ манай хоёр. Яг гоо үзэж байгаа маань эдтэй бол контент л байна л да шаралт бол. Үгүй ээ. Танаа үгүй чи энэ эмэгтэй чамд хэлнэ гэж байх тий. Why not чи энэ эмэгтэй чамд чи яагаад болохгүй гэж. Тийм үү хүчирхийлэгч байдаг шээс тий. За гоё хэлээд хөө. За би ер нь энэ одоо Би одоо өөр хүн. Аа яг түрүүний хэлсэн шиг арай тийм бол. За ингээд яарсан. Юу ашиг дууссан. Манай залуу. Манай залууг жоохон гунигтай. Ингэхдээ яах вэ? 7 жилийн дараа дахиад fail дэх мэдрэмж бас гоё шаадаг өгтөө тийм. Гэтэ ямар өөр юм бэ бро? Чамайг ингээд өмнө гэртээ өргөөл чи танихгүй байна гэдэг ах чинь дайраад их гэж чи why not маа гэд. Юу why not чаа танихгүй байна гэдэг чинь баграа чи яа. Гэтэ яг итгэлтэй л байна л да. За. Гэтэ яг одоо чи дахиж харамсахгүй л гэсэн үг шүү дээ. Гэтэ энэ чинь амьдралд бас дараа нь дурсахад аймар гоё байхгүй тий. Одоо юм байгаа ч гэсэн дараа нь бодоход Энэ мик муухай пиклээд на микээ юм юм яаж тэ чи нэвтрүүлэг чи YouTube дээр гарна. За гээд яарсан манай сайн аймар ярьж байгаа. За гээд манай дээдлийн шоу маань ингээд албан өндөрлөж байна. Тэгээ үргэлжлээс намайг маш их баярлалаа. Оролцогчдоо баярлалаа. Тэгээд А манай нэвтрүүлэгт Daily Show-нд орсон сэтгэгдэл ямархуу байсан? Окей, за байж. Окей, контент баяжаад гоё шүү. Дараа нь дараагийн ярилцлага бас явж. Дуусах хүртэл тийм ээ. Ямар ч гэсэн миний хувьд бол сэтгэгдэл өндөр байна. Тэгээд энэ шоуг зохион байгуулж байгаа бий болгосон одоо Монголд ингээд иймэрхүү юм оруулж ирсэн залуучууддаа баярлалаа. She's glazing. Заяа тий, заяа. За заяаг л glaze-лээд ах юм. Окей, баярлалаа. Тэгээд та хоёр маань эхлээд сая эхлээд хоёулаа нүдний болттой байхдаа нэг нэгээ таалаад тэгээд дараа нь болт аваад харахад царайг нь харахад ямархуу сэтгэгдэл төрсөн бэ те? Яг нөгөө төсөөлж ирсэн залуу бас хэр байсан бэ? Яа, яг одоо ингээд тэр залуугийн хажууд биш ингээд шууд хэлвэл те. Ер нь бол эхлээд бол Дөнгөж сая би нэг лалрын шүдтэй мүдтэй гэдэг коммент уншлаа. Энэ шүд яач та. Энэ яг literally perfect шүд байх чинь. Одоо би та нар ерөөс ойлгохгүй. Та нарыг одоо ингээд нэг зохиогоол худлаа шаагаал үзэн ядаад ах юм. Ийм гоё шүдтэй охин харин ч тэ ийм охин ч ер нь бол хүн ховор шүү. Яг ингээд нэг юм нэг яагаад ч юм дээ өөрөө нөгөө нэг баахан асуулт дундаа ингээ эргэлдээд ингээд яг нөгөө нэг хийсвэрлээ яг толгоон дотроо ингээ зохион байгуулчихаж шít ингээ нийлүүлээд тэгсэн чинь яг ингээ харсан чинь шал өөр залуу байсан. Та нар нөгөө нэг дэмжиж ёстой гоё залуу болоо нэтэсэн. Тэг миний type нэг ер нь бол залуу байгаагүй. Уучлаарай. А тийм болохоор нөгөө хоёр дахь дээрээ дараа нь доош харуулсан юм тийм ээ. Тийм ээ. Окей. За ер нь энэ нэвтрүүлгийг үзэж байгаа тий дараа нь оролцмоор байгаа хүмүүст хандаж хэлэхэд ямар зөвлөгөө хүргэмээр байна? Гоё хөгжилтэй гоё ингээд шоу болгоорой. Ингээд нэг аймар битгий ингээд ичи санаа зовоорой. Гоё бүгд. Охин нь ямар барцсан бэ? Надад л ерөөс тэг санагдсангүй. Үлдээж хүлээж үзсэн жинхэнэ bad bitch гэдэг. За. Okay, bad bitch-ийн хувьд бол жоохон санал нийлж байна. Залуу нь ёстой cool, залуу нэг cool байгаа. Надад л охин нь харин ч контенттой нээлттэй гоё л ярьлаа гэж бодож. Надад бол охин нь илүү таалагдлаа. За яа наадахаараа тоглоо. Okay. Шамича донц охин биш байна. Шэм яа юм уу? Дээрээ гоё үзэх юмтай гоё шоу болгоцгооё. Манай нэвтрүүлэгт оролцсон. За жоохон шэми юм байна. Гэхдээ нэг тийм аймар шэми бол биш л байна. Зүгээр аймар шэми охидуудыг бол харж ирсэн. Энэ хүн мүнээ оруулахдаа жаахан ярилц сэтгэл зүйн сорилт авмаар санагдлаа. Нөхөн бүр хөрөдсөн. Надад нөхөн таалагдлаа. Нээлттэй гоё ирсэн гэж хүмүүс хараалгаа шагаад. Хүмүүс нь тэгээд ямар ч тэ үнэхээр л тийм их зантай санагдаж байгаа бол одоо яа их вэ? Охин сүүлдээ арай хямсгар болчоо да. Ялч юу камера нээснээ муухай шаасан л та охин бол камераг нэ нүдэ нээсээ нүдэ нээснээ л муухай шаасан л та. Нүдэ нээгээл ялч тэр эдрийг ил гаргачихсан л та. Муухай шаацаа үнэ үнэ тэр бол заримдаа санал нийлчихнэ. Залуу нь би одоо дүүнээс сонирхоод байгаа манай найзын дүү хөөрхөн санагдаад байгаа гэсэн бол ямар байх вэ? Аа бас тийм те. Гэхдээ угаасаа шал танихгүй юм шүү дээ. Гэхдээ яг уу бас болцооны шоу болохоор бас те хүн чи болцохдоо бас нөгөө хүндээ таалагдах те таалагдахгүй юм аа нууж муугаад ярьдаг шүү дээ. Бас болцооны шоу болохоор те өөр хүнтэй харьцаж байгаа, өөр хүн таалагдж байгаа бас ер нь хэлэх нь бол зохисгүй хувьд бол зохисгүй байх. Гэхдээ контентоо бодвол бол тэр нь бол гоё шаалаа надад бол.